Аялагч гээд сайхан нэвтрүүлэгт оролцох гээд гэрээсээ гараа явж байна. Ер нь бол хүн болгоно л одоо тодорхой хэмжээгээр өөр өөрсдийнхөө дүрмийг зөрчдөг. А миний хувьд бол одгүй нэгнээр их зөрчдөг, их олон торгуул ирдэг. Ер нь нэг тиймэрхүү талдаа юу? За энэ хувцс маань их тийм их хайрдаг тийм. Ер нь одоо айгүй тийм салхитай хүүтэн. Ер нь их тийм даарч биш үү. Шон болгоно. Өөрийнхөө хэллэгээр сайхан ярьж шít. Би одоо торгоно. Яг тэгвэл замын цагдаагийн газрын дарга нь надад зөвшөөрөл өгсөн учраас. Шууд төгсгөө ажил болж гингүй юу? Хаашаа юм бэ? За болох уу? Чи ямар амар юм бэ?